Би drop-тай хамтарсан юм мэдчихэж байгаа. Stream дээрээ тоглоно. Тэнгүүдээ 3 ширхэг бичлэг өгнө. Хийн. Тэгэл болоо ер нь бол. Бусдаар нь юу хийх нь бол миний дур. Тэгээ би өөрөө энэ ч болохоор $100 skin татах юутай. Skin-ээр авах боломжтой. А 150 нь болохоор giveaway хийгээд та нарт өгөх боломжтой гэсэн үг. За тэгээ гөө сонирхдаг. Сонирхдаг байсан ер нь тэгэл хайлд ороод сонирхоод үзэхэд бол ажгүй штэ. Окей. За амирх байна. Өөрөө тэгэхээр яах вэ гэхээр байна штэ. Бидэрт giveaway-ийн $150 баланс авах гэсэн штэ. Миний толгойд ийм бодогдсон байгаа. 4 ширхэг giveaway хийн зав. 4 ширхэг giveaway хийн. 4 ширхэг хүн маань ингээ хоорондоо ингээд яг ингээд 4 хуваана гэсэн $150 ингээд яг тэнцвүүгээр. Тэр ч одоо хэдийн хүний 37 гэсэн юм уу? 37.5 долларын skin-ийг giveaway хийгээд тэгээд хойноос нь тэр 4 хүн дунд мань нэг өөрөөсөө custom keyboard өгье гэж бодсон шүү дээ. Эднэрээс надад газар мазраа ингээд байгаа. Сонголтоор нь хүснээр нь тэр 4 хүн дундаас яаж сонгох вэ зэрэг зөв нэг эсрэг нэгдүүлч custom lobby нээлээ нэг эсрэг иргэд let's go. Шууд тэгээ болоо. Хамгийн төгсгөлийн. Тэгээ season 1 ерөнхийдөө ингээд дуусна. Хүний $37.5 байж нь лак нь байвал тэгээд очиж байгаа. Skill нь авах юм бол давай. Галзуу идүүд байгаа. Хамгийн гол нь өөрсдөө сонголтоор, хамгийн гол нь сонголтоор заяа. Би бүр ингээд нэг 7 8 keyboard гаргаж байгаа. Майл нэг нь ав гэшээс. Нөгөө хамгийн багадаа нэг $2 нөгөө юугаа deposit хийгээд нөгөө promo code ашиглаад тэгээд оронгууд миний promo code-ыг ашиглаад оронгууд шууд энэ ч нугасаа list-эн дээр ингээд орчих юм байна лээ. Одоо энэ жоо event points гэж ууз. Энэ event pointer чинь та нар ингээд орох боломжтой юм байна лээ. Одоо шинээр Deadly Game. Ана Squid Game-ийн юугаар юм бэ лээ. Одоо ингээд event point ингээд авч болно. Цэнэглэхэр цэгсэн юм бол event point өгж илээ. Тэр одоо нараа 500 гэх юм бол 5000 event point аваад gold coin 10,000 явна. Etc. За тэгээ цэнэглэх боломжууд нь бол энэ. Энэ үгээр дараа ингээд нөгөө тусна нэг бичлэг оруулна ингээд. Анхан шатны хүмүүс энэ тэрэ гэдэг байдлаар. Одоо надад энэ ч хамгийн гоё таалагдсан юм юу гэж энэ memory tiles жоох юм уу? Card flip нь амар гоё юм байлээ. За одоо энэ ч шүү дээ би хүссэн нэгээ event point-оор онгойлгож болно. Ямар ч юм байж болно. Энэ дунд $1 skin ч байгаа, $100 skin ч байгаа. За Казуми 1-6. За 1-6 биш шууд давай. 3. Hey. That is quite sad. $1355. Тэн гэх мэт ингээд. Одоо шин дээдлийн 5-ыг үзэл та ингээд 5000-ынхаа 1300. Одоо энэ дэр баг энэс илүү skin унах боломжтой 0.18. Одоо энэ чиг exchange хийдэг юм хүртэл байгаа. Нараа point зөнө тэрэ ингээд skin болгож молгодог. Event pass энийг бас судалж авч болно. Оо, наа чи юуны skin? Принтерс гой гой юм улаан юм шүү дээ. Аль нэг яригдчих юм. Тэр дуудлын юм. Энэ үү? Аха. Эй. Окей. За манай хүний сонгосон. Хамгийн топ drop нь Pandora Box энэ factory-ний биш энэ field test well worn биш тийм. Well worn $5700. Horizon Butterfly of Gamma Doppler Phase 1 гал 100. За юу бодох бид нар энэс $37.5 доллартай ойрхон skin л унгах хэрэгтэй. 97 level болсон. Stop stop stop. No no no. Гэтэ. Нугалах уу боох уу? Аха. Боодгүй шүү дээ. Open again. Би буруу харлаа хогроо орилно шүү. Oh my god. Another one. Дахиад боох юм уу? За сүүл удаа 3 те. За нэгийг алдагдгийг бол юу ачлаа. Galilean Sugar Rush Star Trek Manual Wear. Гэхдээ нохоон гөлөг $114 юм байна. За шууд Монголоос 3-аар шаах уу. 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 Оо бисаа чи иргэдэггүй биш. Нээ. Сая дээр бүсэн гоё юмсан шүү. Оо шасид 250 тэй байна гэнэ үү? Оо $29. Наад авах юм уу та? Үгүй. Авахгүй л та. Энийг зар. За энэ ер нь амар гудрах юм байна. Үнэхээр азар шахахгүй болоод үнэхээр гудрах юм байна. Боли. Үү. Үү. Энэ аним гэж шүү дээ. Оо энэ дажгүй хөхтөм шүү дээ. Энэ рүү орох уу? Stop it. За за. Энэ Энэ том хөлт юм. Энэ үү? Тий, эсвэл энэ. Okay, pink star гинэ, ягаан од гинэ. Okay, let's try this shit again. Ой ой ой. Code red UTM. Code red go. Code red go. Анхных гэн эхний хүн. За, code red шууд go. Code red шууд go. За, let's go to giveaways. За, minimum deposit $2. Эхэлсэн өдөр 1 сарын 17. 1 сарын 26-нд дуусах юм байна. Өөрөөр 10 өдөр байгаа юм байна. 8 өдөр байгаа юм байна. 50 level гэнэ. 50 level хүрсний free case биш үү? Сонгороос нөгөө 50 level хүрсэн болохоор нэг өдөрт онгойлгох case байгаа. Үнэгүй. Cobalt disruption, cobalt disruption. Cobalt disruption factory new 80 долларын үнд. 0.1 юм унлаа. Зараа шаач. Ан нэг бол Asiimov галзуу те. Ой зүгээр л AK онгойлгочих юм шүү. AK-47 гэдэг кейс байсан шүү дээ. Энд Asiimov байх юм. Asiimov байна. 0.158% chance. Наа. Наа, энэ ретро дүүмж манаш. Энэ чи элит нь хамгийн үнэтэй үстэй. Наа. Уйлкан. Oh gosh, цаашаа. Бодролт. Как. Тий, АК нэрийг харчлага л та. За, энэ чи Asiimov биш үү? Asiimov Battle-Scarred. Come on. Бодролт. Хүү. За. За, яг л бараг л 50 болсон. Дахиад шал болчихсон. Ой, зогс. Ой. За, нэг хүн Asiimov-тай болсон. Талцоо. Factory new нь 30 50 юм байна. StatTrak Field test нь 30 71 30 71 рүү юм шүү. Харах уу? Шат. Давай. О галзуу 3 дахь скинээс олчлоо. А дахиад наа маус аа за. Шат. Йоо. Би фейл зүгээр хажуунаас хүн орж ирээ зүгээр хой. Давай.